өөрийгөө танилцуулахгүй юу? Оо, за за. Ханаас ирсэн, хин гэдэг үү? За, бүгдээрээ сайн байна уу? Сайн суцгаж байна уу? Та бүхэн тань одоо Монгол төмөнд та бүхэн тань одоо золгосон та одоо эко баярлж байна. Тави одоо дүмд улсын одоо юу нэ? Гокнор Монголын төлөөлөд тэгээ нутанаа энэ хурлд одоо ирсэн. Тэгээ одоо та бүхэндээ Гокнорт байгаа 10 гэдэг төмөнд монголчуудаа төлөөлөө та бүхний одоо амар амгалан инк тайван байхыг одоо та бүхэндээ одоо ярьж байна. Тэгээ та бүхэн минь сайн суусгаж байна уу? Та бүхэн тахан зулгасандаа одоо их баярлж байна. Акуиш хана л одоо болдоо нь одоо албат. Одоо тэгээ дараагаар нь одоо тэгээ лупсан данз нь одоо хэдний л одоо уса одоо худам уса одоо байна. Тэг үргэлжил одоо гэдэг одоо мен цол малчих одоо амьдралаар нь тал нуттай нь одоо тэгээ амьдрал манай одоо тентки одоо гол одоо нутг шаамтарч байгаа нутгны бол одоо цайдми утгаар цайдми утгарыг одоо хэрэгэл одоо амтарч байгаа цайдми монголчууд гэж ярьдаг шүү дээ тийм оо тэгэлээ одоо кокнор гэдэг нь одоо бэк одоо тэр их нэрнэл аа гэхдээ одоо цайдми хотхор гэдэг нь бол одоо яг одоо кокнорт одоо монголчууд одоо нутглаа одоо эцлээ сууж байгаа одоо яг одоо тэр одоо нутгийг нэ аахаа тийм цайдны монголчууд гэдэг маань одоо яг одоо бид нартай адилхан ухсаа гаруулна ихтэй монголчууд аа тийм шашин шүтлэгийн үед одоо бид одоо мен одоо шаран шашин нэг одоо шүтжээ оолаа тэгээ одоо өмнөрөө одоо гүмбэнд одоо ном бүжиг хийнэ. Тэгээ одоо баруун хоошо одоо зүүгийн норон дөгөрч одоо ном зүүгийн оол хийнэ. Одоо тэгэл тийм. Тэгээ энэ дэр байгаа монголчууд маань одоо тэгээ бас яг хоо тэгээ одоо тоо юу нь одоо цэм болгоч одоо монгол одоо сэтгэл одоо монгол амтрал одоо янзаараа өөр одоо монголоор тэгээ өөр өндөстөнд тав байгаа юм бастай хөлкөндэй л тэгэхэд тэмц бас сайхан нэгэл амтэрч байна. Та одоо ямар ажил төрөл эрхэлдэг вэ? Би одоо юу надад одоо ийм одоо улсын одоо ийм ажил юм байх байхгүй. Албад одоо биш. Би одоо өөрөө одоо малчингүй. Мал аж ахуй гол эрхлэл. Тэгээ мал хариулал тэгэл мэн нийт амтлан гээд л хүч хаана. Тэгээ хаяа заримд одоо бас одоо дээд шатнаас одоо тэгээ за энд одоо ийм тоглолт гаргаа явуух юм байна. Тэгээ нэг бас нэг уртын дугаан тэгээд дуулаа бид таяа явах уу. Бид одоо таныг заллаа. Би сарил тэгээ би чөлөө байвал тэгэд нэг дахаал нэг тоглолт гаргаа явуудгий. Та Монголд анх удаа ирж байна уу? Монголд би 3 энэ удаатахан би 3 төгсөд ирж. Хамгийн түрүү одоо манай 3 улсын нэг скейт ургатна дүүтийн тамцаа гэж хэлсэн. Тэ одоо тэн дээр одоо ирээд одоо оролцоод энэ уралдаанд оролцож ирсэн. Тэгээд тэр одоогаа нь одоо уралдаандаа оролцоод тэгээ бас нэг Монгол үндэстэн нэг одоо судан дуучна нэг өргөмжил бол одоо гэрчсэн юм аа. Тэгээ дараагаар нь удаан бараа л Улаанбаатар хоттой өрөө бас сайхан нэргэж тэг малчин салчнаар яваа. Бас сайхан баярлж тоглож нэрлээл гэдэрэг бүтсэн юм. Намрэ нэтэ Ha ha ha.
لا يغار ما أجل سهر لدولتين